Тунарсан талын Монгол хээр хүн та миний наран, тоочих түүхийн минь нэгэлгэрч эр хүн та миний шүтэн. Тэнгэрлэг заяатай эр хүн та миний алдар, тэнгэр уужим ухаант эр хүн та миний дуулалаа. Бурхны хувьтай эр хүн та миний хань, буурал цадгийн минь мөрөлсөн эр хүн та миний намтар. Баяр хурсан өргөө гэрийн баган эр хүн та миний эрдэнэ. Буян хураалсан хоймрын минь эзэн эр хүн та миний түшиг. Утга уянгийн эзэн эр хүн та миний аз жаргал. Учралт хусын заяа тэгшилсэн эр хүн та миний зүрхний хайр. Урсах цагийн эзэн хямар эр хүн та миний тэтмээ. За. Эрч хүчний ундраг эр хүн та миний тансаглал. Эгэлхэн дүлгөөн зантай эр хүн та миний игшиглэнт дуулал. Ингүй ухааны далай эр хүн та миний бахархал. Дэлхийгээ цээжиндээ багтаасан эр хүн та миний тулах цэгээ. Аваа сэтгэлийн гүнд чинь далай болон тогтъё би чинь ариун үйлсийн замдан хөдөлгөөн морь шиг сэлгэн болон хансын. Аяа би чинийхэн бүхнэр өөрийгөө гоёод баясаж түндэ жаргая. Алаг ирвэ хээ шиг чинийхээ тойронд эргэлдэн бүжиж эрхлэе би чинь. Адар мэт аянгийн өмнө шүхэр болон хамгаалаарай намайгаа. Хуурных салхи мэт авираас цайц хэрэмлугаа нүмерлөөрэй намайгаа. Аливаа бүхнийг арга билгээр тэнцвүүлэн дүүрэн тэнүүн оршие. Аяа хоёул эвийн хоёр загас шиг ижилдэн жаргая энхэн зам буйландаа.